Төөцөөгүй хайртай эх орноо санаж түн бэрэн жиндас бодлолчин суухад таталт сайтай дуран шиг нэхэн дурсах сэтгэлд минь танхилгын нутаг нэгнэнгүй тодрох юм. Өргөн ширтийн зуслан нүдний өмнө илхэн өвс цудгийн эхэнд аргамжааны чулуу тодхон 30 жилийн тэртээ яг л байсан газраа гурвалжин хөх чулуу явсан ч би янзаараа. Хэн нэгний мөр аргамжаатай байгаа санагдан хинцгэн ногоон нэвнээр ханхалж байх шиг бодогдоно. Унаамаараа бүлэгтэйгээ болж дээ миний хүү гэж урамшуулж хэлсэн эцгийн үг бядгүй балчир насны минь бяцхан гарын оромтой цуг аргамжааны тэрэл чулуунд арилшгүй үлдсэн би. Ширхэг ганц чулуун сэтгэлийн огт уяатай. Сэрүүн алтай нутагтаа би хүлэг шиг аргамжаатай. Аргамжааны тэрхэн чулууг тойрон дээшлэх хүлэг шиг аяа эх орон чамдаа би тоосны зүрээс чинь эргээстэй.